Сайн байцгаана уу эрхэм мөндөд үзэгчдээ та бүхэн амралтаа идэвхтэй өнгөрүүлж байна уу? Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхлэж байна. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна. Архивын салбарт хамтран ажиллах Монгол Оросын хамтарсан комиссийн 23 дахь хуралдаан Орхон аймагт болж байна. Энэхүү хуралдааныг Эрдэнэтүлдээр хязгаарлагдмал хариуцлагатай компани зохион байгуулж байна. Зөв комисс байгуулагдаад 25 жил болсон бөгөөд хоёр улсын холбогдох байгууллагуудаас нийгэм, улс төр, соёл урлаг, шинжилгээ ухаантай холбоотой мэдээлэл тулгуурлан 12 бодит эмхэтгэлийг гаргаад байгаа юм. Архивын салбарт хамтран ажиллах Монгол Оросын хамтарсан комиссийн 23 дахь хуралдаан Орхон аймагт эхэллээ. Орос Монгол хоёр улсын салбар комисс байгуулагдаад 25 жил болж байгаа бөгөөд хоёр улсын 20 дугаар зууны нийгэм цаг-үеийн байдал, бодлого шийдвэрүүдийн талаарх архивын баримт бичгийг холбогдох албанаас гаргуулan 12 бот номыг гаргачихад байгаа юм. Тодорхойлбол цэрэг, улс төр, соёл, шинжилгээ ухаантай холбоотой нэн чухал түүхийн ховор баримт бичгүүдийг Монгол улсын талд Оросын албаны улс хөнгөлөлттэй нөхцлөөр хүлээлгээ өгсөн. Харин Оросын албаны улс манай улсын холбогдох архивын байгууллагуудаас Орос улсын иргэдийн цагаачлалтай холбоотой баримт бичгийг комиссийн үйл ажиллагааны дагуу авсан байна. Российско-монгольской совместной комиссии по сотрудничеству в области архивов. Эта комиссия действует уже более. Монгол-Оросын засгийн газрын хоорондын хамтарсан комиссийн 23 дугаар уралдаанд нээлттэй гэж байна. За энэ комисс нь бараг хагас зууны турш ажиллаж байгаа лээ. За тус хамтарсан комиссийн үйл ажиллагаагаар Орос Монголын 20 дугаар зууны үйл ажиллагааны талаар олон төрлийн ном төгмөл нийтлэгдсэн байдаг. Жишээ нь улс төр, эдийн засаг, шинжилгээ ухаан, соёл урлаг гэх мэт. За баримт бичгийн цуглуулгад илүү их ажил бүтэлтэй бичвэрмтүүд байдаг. Мөн бид Орос Монголын 20 дугаар зууны хамтын ажиллагааг илтгэх үзүүрүүд авчирсан байгаа. За эдгээр нь 1939 оны халахын гол болсон үйл явдлын үзүүр болон бусад үзүүрүүд байгаа. За мөн Орос Монголын архивчдын туршлага солилцох үйл ажиллагаа, мэргэжлийн зөвлөгөөнүүд зохион байгуулагдаж байгаа. Эдгээр зөвлөгөөн дээр манай хоёр орны архивын бичиг баримт боловсруулалтын тулгымдсан асуудлуудыг авч хэлэлцэж байна. За мөн бас нэгэн хамтын ажиллагааны нэг хэлбэр бол бичиг баримтын хуулбар солилцох явдал юм. За энэ хугацаанд 20 дугаар зуунд манай хоёр орны түүхэн үйл явдлын тухай илүү их мэдээлэл өгөх, их сурвалжуудыг олох нэлээд их ажил хийгдсэн байгаа. Хамтарсан комиссийн хамтын ажиллагааны хамгийн ололтой тал нь Монгол улсын архивын баримт бичигт хадгалагдаж үлдээгүй. Оросын албаны улсын хувьд нууцын зэрэглэлт хамаардаг, задруулах боломжгүй нам төртэй холбоотой 50,000 орчим хуудас түүхийн нэн ховор баримт бичгийг нууцын зэрэглэлээс салж Монгол улсад хүлээлт өгсөн явдал юм. Эдгээр бичгүүд одоо Монголын үндэсний төв архивын уншлагын танхимд тусдаа сан хөмрөг үүсгэж хадгалагдаж байгаа бөгөөд судлаачид болоод түүхчид эдгээрийг судлаж Монгол улсын түүхтэй холбоотой шин зүйлсийг илрүүлэн гаргаж ирэх боломжтой болж байгаа юм. Мөн энэхүү комиссийн хуралдаанаар 1952 оноос хойш Монгол Ардын хувьсгалт намба зөвлөлт холбоот улсын коминтерн намын харилцааны түүхэнд холбогдох баримт бичгүүдийн эмэгтгэл гаргах танилцуулгыг хийж байна. Энэ үеийн манай орны хувьд социалист нийгэмтэй хоршоолох аж үйлдвэрийн салбарыг хөгжүүлэх, хөдөө аж ахуйг эрчимжүүлэх зорилго тавьж байсан. Уг танилцуулга хийгдснээр тухайн үеийн Орос Монголын хамтарсан үйлдвэрүүд байгуулагдаж байсан түүхийн баримт бичгүүд ил болохоос гадна тухайн үед зөвлөлт холбоот улсаас Монгол улсын талаар ямар бодлого барьж байсан зэрэг нам төрийн бүхий л мэдээлэл ил болох юм. 52 оноос хойш 75 хүртэлх баримтыг ил болгож энэ үндсэн дээр хамтарсан эмэгтгэл томоохон хэмжээний өвтэй эмэгтгэл гаргая гэж. Тэгэхээр мэдээж хэрэг 52 оноос 75 он гэдэг нь социалист системээр тогтножсэн тийм ээ. Манайд бол атар газар эзэмших, хөдөө аж ахуй одоо хувь аж ахуйн хоршоолох, аж үйлдвэрлэлийг одоо хөгжүүлэх, хөдөө аж ахуйг эрчимжүүлэх, одоо хамтарсан олон үйлдвэр завод байгуулах, аж үйлдвэрийн төвөд байгуулах, Монгол улсын эдийн засгийг маш эрчимтэй хөгжлийн донд яах олон тооны гэрээ хэлцээрүүд байгуулагдсан байдаг. Тэгэхээр энэ үед мэдээж хэрэг танаа Эрдэнэт үйлдвэрийн маань одоо 40 жилийн байгаа хийх гэж байгаа Эрдэнэт үйлдвэрийн түүхийн холбогдлолтой олон баримтыг л бид нэр нууцын зэрэгэлтэй байгаа баримтуудыг ил болгож одоо судлаачтай өргөн олон төмөндөө талбарлах боломжтой болно гэж үзэж байгаа. Архивын салбарт хамтарч ажиллах Монгол Оросын хамтарсан комиссийн 23 дахь хуралдааныг Эрдэнэтүлдээр хязгаарлагдмал хариуцлагатай компани зохион байгуулж байгаа бөгөөд үүнийг Эрдэнэтүлдэрийн 40 жилийн гойг тохиолдуулан зохиож байгаа юм. Орос Монгол хоёр улсын архивын холбогдох байгууллагууд хамтарч ажилласны үндсэн дээр 2014 онд Эрдэнэтүлдэрийн 35 жилийн ойгоор 1963-аас 2013 он хүртэлх Эрдэнэтүлдэрийг байгуулж байсантай холбоотой баримт бичгийг судлаж орчуулган хүлээлт өгсөн байдаг юм. Түүхийг илчилдэг ийм зүйл.
Тийм учраас энэ жил бас Эрдэнэ төлөвлөрийн маань 40 жилийн ой тохиож байна. Бид 40 жилийн ойгоо тохиолдуулаад Эрдэнэ төлөвлөрийг барьж байгуулахтай холбоотой, Эрдэнэ төлөвлөрийн үйл ажиллагаатай холбоотой архивын бүх баримтыг бол цуглуулж, энхэлж, зэгцэлж байгаа. За энэ үндсэн дээрээ бид Эрдэнэ төлөвлөрийнхээ музей байгуулж байгаа. Тэгээд энэ бичиг баримтыг цуглуулахад, энэ бичиг баримтын оригиналыг олж авахад энэ Монгол улсын архивын ерөнхий газар, Оросын холбооны улсын энэ архивын аль эрхэлдэг агентлагийн удирдлага хамт олон болвол бидэнд их гүн тусалцаа үзүүлсэн. Тэр ч утгаараа бид энэ архивын байгууллагуудтай хамтарч ажиллаж байгаа юм. Эрдэнэ төлөвлөр бол Орос Монгол улсын хамтарсан үйлдвэртэй холбоотой баримт бичиг түүх мэдээлэл Оросын холбооны улсад хадгалагдаж байдаг юм. Тэгвэл Эрдэнэ төлөвлөр 40 жилийн ан хүрээнд эдгээр баримт бичгүүдийг эмхэлж иргэд олон нийтийн хүртээл болгохыг зорж байна. Одоогоор үйлдвэртэй холбоотой баримт бичиг түүх мэдээлэл Оросын холбооны улсад хадгалагдахаас гадна Эрдэнэ төлөвлөрийн архивд хадгалагдаж байгаа юм. Тэгвэл Эрдэнэ төлөвлөр 40 жилийн ан хүрээнд эдгээр баримт бичгүүдийг эмхэлж иргэд олон нийтийн хүртээл болгохыг зорж байна. Одоогоор мэдээлэл баримтуудыг цуглуулж нэгтгэх ажлыг хийж байгаа бөгөөд музей байгуулж үйлдвэрийн ажилтнуудад танилцуулж түүхэн хөгжлийг ойлгуулах нь чухал ач холбогдолтой гэж үзэж байна. Улсын хэмжээнд сүүлийн 3 жилд 2600 орчим зам тээврийн осол гарч 950 орчим хүн амнаас алдаад байна. Үүний 70 орчим хувь нь орон нутгийн замд гарсан байна. За энэ нь олон төрлийн нөхцөл шалтгаанаас олдогч ихэвчлэн жолооч хөдөлгөөний аюулгүй байдлыг хангаагүй, хамгаалах бүс хэрэглээгүй, бага насны хүүхдүүд зориулалтын суудалд тээвэрлээгүй, мотоциклийг хамгаалах хэрэгсэлгүй унах зэргээс үүддэг байна. Аялал жуулчлалын улирал эд эхэлж байгаа энэ үед орон нутаг хот хоорондын замд автомашины ачаал нэмэгдэгэ. Ялангуяа Орох аймгийн хувьд аялал жуулчлалын төв дамжин өнгөрөх нутаг болдог учраас манай аймгийн нутаг дэвсгэрээс дайран өнгөрөх иргэд болоод автомашины ачаалал 6 дугаар сараас 10 сар хүртэлх хугацаанд ихсдэг юм. Яг энэ улиралд хөдөлгөөний эрчмээс хамаарат орон нутгийн замд зам тээврийн осол гарах нь нэмэгдэж аюулгүй байдлыг хангах урьдчилан сэргийлэх шаардлага бий болдог юм. Тодорхойлбол улсын хэмжээнд сүүлийн 3 жилд 2600 орчим зам тээврийн осол гарч 950 орчим хүн амь насаа алдсан. Үүний 70 орчим хувь нь орон нутгийн замд гарсан байгаа юм. Энэ нь олон төрлийн нөхцөл шалтгаанаас болдогч ихэвчлэн жолооч хөдөлгөөний хурдыг тааруулаагүй, хамгаалах бүс хэрэглээгүй, бага насны хүүхдийг зориултын суудалд тээвэрлдэггүй, мотоциклийг хамгаалах хэрэгсэлгүй унах зэргээс үүсдэг гэж. Тэгээ ер нь бид түрүүс нийтдээ энэ орон нутгийн замд гараад байгаа гэмтэргийн дийлэнх хүн одоо бас 60-70% 70 орчим хүн баг орон нутгийн замд гарч ийн гэж байна. Тэгэхээр иргэд жолооч нар маань хөдөлгөөний хурдыг тохируулдаггүй тийм ээ. За осол болох үед бол энэ хамгаалах ус, хамгаалтын хөгжөлт, хамгаалтын суудал, хамгаалт ус хэрэглүүлдэггүй. За ялангуяа мотоцикл жолоодч яваад орон нутгийн замд бол амьсаа алж байгаа зүйлүүд бол бусад аймагуд бол харьцангуй их байна л да. Тэгээ энэ чиглэл дээр бас хамгаалах малгай хэрэглэдэггүй юм асуудал байна. Энэ дээр бас мотоцикл эзэмшиж иргэдийн мотоциклийг бүртгэлжүүлэх, наймаржуулах, за мотоцикл жолоодж байгаа иргэдийг бас мотоциклийн сургалтанд хамруулах ийм ажлууд бол хийгдэж явж. За энэ шалгалтыг бол харамжаа эхэлж байгаатай холбоотой ер нь бол орон нутгийн замд бид нар энэ шалгалтыг байнга тогтмол хийдэг. За энэ харамжийн хүрээнд бол энэ шалгалтыг нэлээд эрчимжүүлж ажиллана. Байнгын хуваарийн дагуу байнгын хот орнын замд энэ шалгалтыг автомобилийн үндэсний төвтэйгээ хамтраад энэ шалгалтыг хийж ажиллана. Тиймээс үүнээс урьдчилан сэргийлэх зорилгоор орон нутгийн замын хөдөлгөөний соёл арга хэмжээг зохион байгуулж, хяналт шалгалтыг эрчимжүүлж, хөгшөөд олон булганы чиглэл тус байцаагч барилуулан ажиллуулж эхэлжээ. Орох аймгийн хувьд бусад орон нутагтай харьцуулахад орон нутгийн замд гарах осоловарын тоо бага байдаг. Тодорхойлбол нийт бүртгэгдэж байгаа зам тээврийн ослын 95% нь хот дотор, 5 орчим хувь нь орон нутгийн замд гардаг байна. Орон нутгийн замд осол гарах нь зарим тохиолдолд жолоочоос шалтгаалдаггүй гэдгийг жолоочид хэлж байна. Тэгээ энэ хот хоорондын зам бол маш их хэвдрэлтэй байгаа. Тэгээд Бороо голдын цаадар бол яг бөглөж жил байна л дээ. Бус газар нь ерөөсөө бөглөөгүй. Энэ хэвдэрлээс болж аваар осол гарч байна. Тэгээ хүн одоо тэрэг техникээ эвдэж байна. Тэгэхээр энэ замаас холбоотой бид нар гадны жолоочноос шалтгааллахгүйгээр замын хэвдэрлээс болж одоо тэр аваар осол машины хэвдрэл бол маш их гарч байгаа. Энийг одоо төргөн шуурхай засч хэвэнд нь оруулж өгвөл сайн байна. Ер нь 100-ны 80% нь гэрэл шилжүүлдэггүй шүү дээ шөнө. Тэгээ нийт ер нь хурал одоо зөвлөгөөн дээр бол энэ жолооч нарт анхааруулхад ер нь зайгаа зөв барьж явж, хоорондын зайгаа зөв барьж явж, тэгээ гэрэл сайн шилжүүлж байгаа ч л гэж хэлнэ дээ.
За одоо би Бебод компани жолооч. Бебод компани жолооч орон нутгийн замд бол замын эвдрэл хагарлын талд нэг жоохон хүндрэлтэй л байна. Бусдаар бол зүгээр ээ. Бусдаар бол зүгээр манай компани үйл ажиллагааны дээр бол дажгүй. Иймээ бид нэр очер дэстара гараад явдаг. Ословоор бол ганцхан замын хагарл гэмтрэлээс бас нэгдүгээр шалтгаалж байна. Хоёрдугаарт бол хажуугийн нэг эсрэг талын нөхцөлийн бусдын одоо үйл ажиллагаанд айгүй их нөлөөлж байна. Замын эвдрэл нилээдгүй байгаа ч орхон азаа төрийн өмчөд хувьцаат компани хариуцсан засаж эхэлсэн ажээ. Одоогоор замын нөхцлөөс олж асал гарсан тохиолдол гараагүй. Жолоочид нөхцөл байдалд тааруулан хөдөлгөөнд оролцох хэрэгтэй гэж албаны хүн хэлж байна. Орхон аймгаас хотхон хооронд дөрвөн аж ахуйн нэгжийн 170 орчим тээврийг хэрэгсэл зорчигч тээвэрлэдэг. Эдгээр нь цагт 70 км/цагийн хурдтай гарах хотхон хооронд зорчих бөгөөд GPS хяналтын системээр хяндаг аж. Хяналтын төв автотээврийн үндэсний төвд байдаг бөгөөд гарсан зөрчлийг байцаагч нарт мэдэгдэж арга хэмжээ авч байгаа. Зөвшөөрөлтөө тээврийн хэрэгслийг хурд хэмжээгч GPS-ээр хяндаг бол хулгайн тээврийн хэрэгслийг улсын байцаагч нар шалгаж илрүүлэн ажиллаж байна. Харин захин орчимдох зар мэдээллийг одоохондоо хянах боломж байхгүй байгаа юм. За энэ Facebook зард явж байгаа хяналтыг бол бид бол бас жоохон болох аргаар бол хяналт тавьж байгаа. Яг одоогийн байдлаар энэ Facebook орчныг одоо тэр группийн хаалгах. За энэ асуудлыг бол замын цагдаагийн газар мөн одоо Улаанбаатар хотод одоо цагдаагийн ерөнхий газар эднээс тавьсан боловч энэ асуудлыг хаах бол ерөөсөө тийм эрх зүйн тийм боломж болцоо байдгүй гэсэн ийм хариу бол өгсөн байгаа. Тэгэхээр бол бид бол ерөөсөө Facebook тавьсан зар тэр утасныхын дугаараар шүүж хайжээж тэгжээж арга хэмжээ авч байгаа. Дашрав дурдахад энэ жил улсын хэмжээнд 27 газар замын цагдаагийн хяналтын байнгын пост ажиллахаар болсон юм. Орхон аймагт жаргалан сумаас хотын чиглэлд 1 пост барина, уг пост эрх цаарт баригдаж дуусах бөгөөд ашиглалтанд орсноор орон нутгийн замд 24 цагийн хяналт тавьж осол аваарыг бууруулах боломжтой болох юм. 2018-аас 2020 оны гэмтгэргээс зөрчлөөс сэргийлэх ажлын төлөвлөгөөг өнөөдөр аймгийн засаг даргын зөвлөлийн хурлаар баталлаа. Энэ талаарх мэдээллийг хүлээн авна. Гэмтгэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх хэв журам сахлах хариуцлагыг сайжруулах талаар 2018-аас 2020 онд баримтлах бодлогын талаар өнөөдөр аймгийн засаг даргын зөвлөлийн хурлаар хэлэлцлээ. Манай аймагт гарч буй ихэнх хэрэг зөрчлийн дийлэнхийг хулгай, зайлан, иргэдийн эрх чөлөөний эсрэг хэрэг зөнхөлдөг бол гэр хороолол 48%, төвийн хороолол 32%, жаргалан суманд 1%, газар нь тодорхойгүй буюу цахим орчинд 18% нь үйлдэгдэг гэсэн судалгаа байгаа юм. Эдгээр судалгаа дүн шинжилгээнд үндэслэж 2018-аас 2022 он хүртэлх бодлогын баримтыг боловсруулж зөвлөлийн хурал танилцуулсан. Цаашид хэрэг зөрчлийг бууруулахад камер жуултыг нэмэгдүүлэхэд анхаарал хандуулан ажиллах шаардлагатай байгаа юм. Хатаргатаар зохион байгуулах юм шаардлагатай байгаа. За 2018 оны 1-р үйлрэлд аймгийн улсын хурлаар бүх нийтэд эрх зүйн боловсрол олгох үндэсний хөтөлбөрийг баталсан. За энэ манай боловсруулсан хөтөлбөр маань бол яг тэр улсын хурлаас баталсан хөтөлбөртөө нэгт уялдж байгаа. За үүний хүрээнд бол яг баг болгонд эрх зүйн хөтөлбөрчдийн тоог нэг дахин нэмэгдүүлэх, за үүгээр дамжуулан иргэдэд хууль зүйн анхан шатны зөвлөгөө мэдээллийг хүргэх ажлыг зохион байгуулна гэдэг ингээд заасан байгаа. За бид нар төлөвлөгөөг 18 оноос хойш яг энэ сургалт сурчлагаа урьдчилан сэргийлэх чиглэлээр хийх ажил дээр 15-аас 20%-аар зардлыг нэмэгдүүлээд ингээд төлөвлөсөн байгаа. 2022 он гэхэд Эрдэнэт хотын хэмжээнд гарч байгаа гэмтгэрийг камер жуултаар илрүүлэх боломжтой болгохын тулд улс орон орон нутгийн төсвөөс 8 орчим тэрбум төгрөгийг шийдвэрлэх шаардлагатай. Ингэснээр хот дотор 650 гаруй газарт камер жуулалт хийгдэж, цогцогоор үлдэгдэх гэмтгэрийг гудамж талбайд үлдэгдэх гэмтгэрийн илрүүлэлт нэмэгдэн гэдгийг цагдаагийн газраас мэдэгдэж байна. Дэм буудлыг одоо байх 2022 он гэхэд байхгүй болно гэж. Үнэхээр л дэм буудлаас шалтгаалаад гэмтгэрэг зөрчил гараад байгаа бол заавал 2022 он хүлээх хэрэггүй. Энэ судалгаа байгаа бол энэ чинь тэгээд одоо алийг хагаад алийг үлдээгээд ингээ бүү хэрүүл маргаа. Даран сууцны байранд дэм буудлын ажиллах нь одоо боломжгүй юм бол тэгээд өнөөдрөөс ингээ судалгааны захирамж гаргаад тэр судалгаагаа хавсаргаа захирамжаар гаргаад хугацаа зааж өгөөд 2-3 сарын байт юм уу. Тэр бас дараагийн байраа олж чадаад ингээд энэ бүх юмнуудыг ингээд одоо хөтөлбөр дээрээ бол зоригтой тусгаад явах.
Манай аймгийн хэмжээнд 7 төрлийн гэмт хэрэг өсөлтөө гарч байна. Энэ нь нийтийн эзэмшлийн зам талбайд ханхаарах, бусдын бие махбод халдашгүй дархан байдалд халдах, хулгайлах төрлийн гэмт хэрэгүүд өсөлтөө байгаа учраас эдгээр төрлийг бууруулах тодорхой ажлууд төлөвлөгөөнд туссан байна. 2018-аас 2022 хүртэлх 4 жилийн хугацаанд уг бодлогын баримт хэрэгжих бөгөөд Орхон аймгийн хэмжээнд гарч байгаа гэмт хэргийг тодорхой хувь хэмжээгээр бууруулна гэдгийг албаны хүмүүс хэлж байна. Ийхүү замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангаагүйгээс үзэн гэмт хэрэг, хулгай дэрмийн гэмт хэрэгүүдийг бууруулахын тулд боловсруулсан тухайн бодлогын баримт бичгийг өнөөдөр аймгийн засаг даргын зөвлөлийн хурлаар оруулж дэмжүүллээ. Оюутан зэрэг хөтөлбөр хэрэгжиж эхлээд 3 жил болж байна. Өнгөрсөн хугацаанд 2500 гаруй оюутнууд энэ хөтөлбөрт хамрагдаад байгаа юм. Манай аймгийн тухайд оюутан зэрэг хөтөлбөр 2 дахь жилдээ хэрэгжиж байгаа бөгөөд жилдээ 1000 орчим оюутан энэхүү хөтөлбөрт хамрагдаж байна. Улс орныхоо аюулгүй байдал батлан хамгаалах хэрэгцээ шаардлагыг хангах нь Монгол төрийн нэн тэргүүний үүрэг. Энэ чиглэлд хийж буй олон чухал ажлын нэг нь оюутан зэрэгт цэргийн мэргэжил олгох сургалт юм. Оюутан зэрэг хөтөлбөр хэрэгжиж эхлээд 3 жил болж байна. Түүнээс хойш өнөөдрийг хүртэл улсын хэмжээнд 2500 гаруй оюутан хамрагдаад байна. Оюутан зэрэгт цэргийн мэргэжил олгох сургалт нь агуулга багтаамж сайтай шахав хөтөлбөртэйгээр явагддагаараа онцлогтой. Харин манай аймгийн хувьд 2017 оноос эхлэн батлан хамгаалахын сайдтай Орхон аймгийн засаг даргын хамтран ажиллах гэрээнд тусгаж анх удаа зохион байгуулагдаж эхэлсэн. Батлан хамгаалах тухай хууль, цэргийн албаны тухай хууль, батлан хамгаалахын сайдын тушаалууд аймгийн засаг даргын 2018 оны 2 дугаар сарын 14-ний өдрийн А-дров 72 дугаар захирамжийг тус үндэслэн Орхон аймагт 2 дахь удаагийн оюутан зэрэгт мэргэжил олгох сургалтыг 2018 оны 4 дугаар сарын 1-ээс 8 дугаар сарын 12-ны хооронд зохион байгуулж байна. Оюутан зэрэгт цэргийн мэргэжил олгох сургалт цэргийн албаны тухай хуулийн 7 дугаар сүлийн 7 дугаар заалт Монгол Улсын засгийн газрын 2017 оны 32 дугаар тогтоол батлан хамгаалах сайдын 2018 оны 10 дугаар тушаалыг үндэслэн оюутан зэрэг цэргийн мэргэжил сургалт манай аймагт 2018 оны 3 дугаар сарын 31-ээс эхлэн зохион байгуулалт явагдаж байна. Нэгдүгээр шатуу юу одоо цэргийн ерөнхий бэлтгэл шатны сургалт 3 дугаар сарын 31-ээс 5 дугаар сарын 31-ийн хүртэл зохион байгуулж явагдлаа. За өнөөдөр оюутан зэрэг цэргийн мэргэжил сургалтын цэргийн мэргэжил олох шатны сургалт 6 дугаар сарын 18-ны өдөр өнөөдөр зэрэгцүүчний 180 дугаар ангийн сургалтын төвдөр зохион байгуулалт явуулж нээлттэй ажиллагаагаа хийж байна. Миний би иргэний үүргээ биелүүлэхэд оюутан зэрэг хөтөлбөрийг сонгон шалгуулалтанд хэлж өнөөдөр үеийн олон хөтөлбөртэйгээр хамт цэргийн эрдэм сургалтаар баатарлаг түүх замнаас зэвсэг түвшний 186 дугаар ангийн сургалтын төвд хүрэлцэн ирээд байна. Төр засгаас биднийг дэмжиж оюутны ширээн дээрээс их орноо батлан хамгаалах бэлтгэл эзэмшиж цэргийн алба хаах боломж нөхцөлийг бүрдүүлж өгсөн нийт оюутанд бид баяртай байдаг. Энэ хугацаанд бид өөрийн үндсэн үүргээ ухамсарлах, дарга загсныхаа зааж сургасан бүхнийг мадаггүй сурч цэргийн эрдэм үүдэл хөдөлгөөн нэг бүрийг ягштал хийж сургалт хөтөлбөр урдаг спортын олон амжилтуудыг үзүүлж эрд цэргийн албаа нэг түвштэй хаахаа илэрхийлж байна. Оюутан зэрэгт цэргийн мэргэжил олгох сургалтанд хамрагдах хүсэлтийн оюутнуудыг цэргийн алба хаагчийн эрүүл мэндийн байдлыг тодорхойлох журмыг баримтлан эрүүл мэндийн үзэсгэлэгт оруулан тэмцээн оюутнуудыг 3 дугаар сараас эхлэн академик сургалтанд хамруулсан бөгөөд өчигдөр зэвсэг түвшний 186 дугаар ангийн сургалтын полигоныг дэвшиглэн хээрийн дадлага сургалтанд гаргаж нээлттэй арга хэмжээг зохион байгууллаа. Хээрийн дадлага сургалтын нээлттэй ажиллагаанд Орхон аймгийн засаг дарга Батлууд, Орхон аймгийн цэргийн штабын дарга Хурандаа Батцуур, зэвсэг түвшний 186 дугаар ангийн захирагч Хурандаа Жигжин Сүрэн болон Дархавал Булган аймгийн цэргийн штабын дарга нар мөн хүрэлцэн оролцсон юм. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр тодруулга ярилцлагаар үргэлжилж байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр үзэгчтэй бүхэнд тодруулга ярилцлагаар үргэлжилж байна. Энэ 18 оны 2 сарын 6-нд засгийн газар араас хүлцэн тохиолдолд ус өөрлөх боломжтой. Хүүхдийн одоо хүчирхийллийн эсрэг жагсаал цуглааны зохион байгуулж байгаа. За зочны харилцаагаар Орхон аймгийн засаг даргын хот байгуулалт эд бүтцийн асуудал хариуцсан орлогч Батчаарл оролцож байна. Тэгэхээр Орхон аймагт төрийн орон сууцны 315 айлын орон сууцны барилгын ажлаас өчигдрөөс эхэлсэн байгаа. Яг энэ барилгын ажил одоо жоохон яагаад зогссон байв? Одоо ямар асуудлыг шийдсэн үндсэндээ барилгын ажил эхлээд байна вэ? Тэгэхээр төрийн орон сууцны корпорац гэж ажиллаж байсан мэдээж байгаа. Аймаг болгонд орон сууц барьж байсан. Манайд 5 болго 315 айлын орон сууц одоо эхлээд дуус чадлагыг орхицсан төрийн орон сууц корпорац бидний ярьдгаар тооск очир ундраа компани хооронд бол 6 орчим тэрбум төгрөгийн маргаа ингээд явж ирсэн. За энэ жил оны ихээр бол Монгол Улсын засгийн газраас шийдвэр гараад хөгжлийн банк санхүүжүүлээд энэ одоо дутуу баригдсан орон сууц төрийн орон сууц корпорацийн барьсан барилгуудыг гүйцээ дуусгах юм үүрэг өгснээ дагуу ихийн санхүүжилт, урьдчилан санхүүжилт ороод төрийн очир ундраа компани маань ирчихсэн гэдээ ажиллаж байна.
За ер нь бол одоо эхний ээлжинд даалгаж байгаа хугацаа бол 10 сарын 31 гэхэд дуусгасан байх хэвээр. Тэгээд санхүүжилт нь бол нэгэн засгийн газрын гарсан шийдвэр учраас ямар нэгэн одоо саатахгүй явна гэдэг ингэж компанитай бол ойлголцоод явж байгаа. Аймаг орон нутгийн зүгээс бол ажил эрх зөвшөөрлийн нөгөөд график хугацаагаа батлаад ингээд хяналтаа тавиад ингээд явж байгаа. Энэхүү орон сууц баригдаад ашиглалтанд орсон үед одоо иргэдийг одоо хэрхэн хамруулах уу гэдэг иргэд бас хүлээлттэй байна л да. Мэдээж одоо бас асуугаад судлаад эхэлчихсэн байна. Тэгэхээр одоо аймагт бол нийтдээ энэ 315-аас давчихсан өргөдөл байгаа. Одоо төрөөсийн орон сууцнд хамрагдъя гэдэг. Тэгээ бид нар бол өмнөх одоо төрөөсийн орон сууцныхаа орох иргэдийг бол яг одоо бүлэг-бүлгээр нь ангилж байгаа. Ахмадууд, залуучууд, төрийн албаа гэчид гэж ангилж байгаа. Дотор нь одоо ковид гаргаж байгаа суулаа явуулж байна. Тэгээ магадгүй тухайн үед бол тийм л зарчмаар явах байх. Гэхдээ одоо барилга маань бол дуусаагүй. Барилга дуусаад ашиглалтанд авсан дараа бол одоо бид нэг ямар хөө зарчмаар явах вэ гэдэг ийм явна. За иргэдийн зүгээс бол яг хөө ямар хөө байдлаар ханддах вэ гэдэг юм байгаа. Манай тусдаа одоо ажлын хэсэг байгаа. Тэгээ засаг даргад бол өргөдлөө өгөх ёстой. Засаг дарга тэгээд толбогдох газрууд нь одоо өргөж чиглэл өгөөд ингээд явагдчихэж одоо төрөөсийн орон сууц хамрагдах эрх нь үүсдэг бүртгэгддэг юм учиртай. Ер нь бол нэг нийтдээ 15 орчим тэрбум төгрөгийн ажил байгаа. 5 блок барилгын маань ажил. Ер нь бол дид үтцсийн асуудал бүгд шийдэгдчихсэн. Одоо тэгэл хөрөнгө мөнгөтэй холбоотой асуудал шийдэгдэхэд одоо энэ барилгад ямар нэгэн саад дотор болох юм байхгүй. За бид нар бол яг ерөнхийдөө бас боломж олцоонд олдвол орон нутгийн компаниудыг дэмжээрэй гэдэг юм одоо өчтөр би бас баригад ахалж байгаа хүмүүстэй холбогдох удирдлагуудтай уулзсан. Зөвхөн манайхаас бол одоо цонх хөөс гэдэг ингээд 3-4 компаниуд гэрээ хийчихсэн явж байгаа юм билээ. Иймэрхүү байдлаар л ажиллаж байна. Бид нар бол одоо очир ундраа компани явуулчихсан, Монгол Улсын засгийн газрын явуулчихсан, орон нутгийн явуулчихсан энэ барилгыг яралтай дуусгах сонирхол байгаа аль алинд нь чанартай яралтай дуусгах чиглэл ажил сонирхол байгаа. Тэгээ энэ хүрээндээ ажиллаж байгаа. 10 сарын 31 гэдэг эцсийн байдлын хугацаа засгийн газар тохирсон. Улсын төсөв оролтойгоо барилгын хөгжлийн төвийн барилгын яамны хараа барилгын хөгжлийн төвийн хянаж байгаа ажил байгаа. Тэгэхээр манай газрын харилцаа барилга хот байгуулалтын газраар дамжаад явагддаг юм ажил. Тэгэхээр цаашдаа орон нутгаас яг энэ төрөөсийн орон сууцыг одоо хэрэгжүүлэх хүрээнд бас барьж байгаа бодлого юу вэ? Тэгээ бид нар дэд хөтөлбөр баталж байгаа. Төрөөсийн орон сууц дэд хөтөлбөр гэдэг. Ерөнхийдөө Монгол Улсын засгийн газраас гарсан төрөөсийн орон сууц хөтөлбөрийн хүрээнд холбогдох хуулиудын дагуу ингээд явагдаж байгаа асуудал байгаа. Ерөнхий зохицуулалт нь болохоор ямар хүн хамрагдах юм, хэн хамрагдах юм, яаж зохион байгуулах юм бэ гэдэг өөрөөдөө за мэдээж энэ өөрөө хөрөнгө оруулалт шаардсан ажил учраас бид нар одоо жилд хэдийг хамруулна ч гэдэг юм уу тоо гаргах нь өөрөө зохимжгүй болчиход байгаа. Одоо байгаа төрөөсийн орон сууцаар хэрэглэгдэж байгаа, ашиглагдж байгаа одоо Баян-Өндөр хотхон маань бол хүмүүсээ авчихсан. Гэрээгээ хийгдээд ингэ явж байгаа. Төрөөсийн орон сууц арга шаардлагатай хүмүүс орчихсон явж байгаа. За өөр одоо нэмж барилга барихгүй аймгийн хэмжээнд барилга орон сууцны асуудал байхгүй. Одоо энэ 315 хөдөлчих юм бол бас нэлээд олон айлуудын маань асуудал шийдэгдээд ингэ явна гэж бодож байгаа. За баярлалаа эрхэм үзэгчдээ. За энэ удаагийн зочноор за Орхон аймгийн засаг даргын хот байгуулалт дэд бүтцийн асуудал эрхээс орлогч Батч Орол оролцлоо. Танд баярлалаа. Баярлалаа. Мэдээллийн хөтөлбөр үзэгчтэй бүхэнд тодруулах ярилцлагаар үргэлжлүүлж энэ 18 манай 2 сарын 6-нд засгийн газар Араас хүлцэн тохиолдолд ус өөрлөх боломжтой. хүүхдийн одоо хүчирхийллийн эсрэг жагсаал цуглааны зохион байгуулж байгаа. Бид та бүхэнд Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг чухлыг шударгаар шуурхаа хүргэлээ. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлд цаг агаараа мэдээллийг хүлээн авна уу.